одоо бол Монголын ард түмэн одоо сүүлийн 28 жилийн хугацаанд ерөөс сонгол бүрээр энэ хүмүүс сайхан мөрөө хөтөлбөр дэвшүүлдэг. Тэгээ мөрөө хөтөлбөр дэвшүүлд оролцоод тэр нь зүгээр цаасан дээр бичсэн үг байгаа байхгүй. Тэрс энийг бол оруултаж үзэж байгаа шүү дээ. Монголын ард түмнийг сонгуулиор худлаа яаж хуурд сонгуул өөрсдийн төлөөлөл гэж гарчихад зөвхөн өөрсдөө идэж уу, өөрсдөө баяж чи гэдэг ийм технологи ажиллаж байгаа учраас өнөөдөр энэ нөхдүүдийн мөрөө хөтөлбөр бийлээ байна. Гэхдээ яг бийлэгдэх боломжтой байсан үгэд одоо эдийн засаг, техник эдийн засгийн одоо үндэслэлтэй байв уу гэхээр үндэслэлтэй байсан. А гэтэл тэр хүмүүс төрөөсөө энэ мөрийн хөтөлбөрийг би хэрэгжүүлээ, бийлүүлээ, эх орноо сайхан болгоё, ард түмний амьдралыг дээшлүүлээ, ард түмний ажлын байртай болгоё, үйлдвэрлэлийг хөгжүүлээ гэдэг ийм зорилго байгаа. Сургаа сайдж уусан нөхдөдтэй хариуцлага тооцгийгээр мэн борилж ашигчаад мэн шахсаал цуглаан хийгээд өнөөдөр Монголын төрийг барьж байгаа энэ ардын ам ардсан намын нөхдүүд эднтэйгээ энэ хамтарч 28 жилийн хугацаанд Монголын төрийг удирдсан нөхдөдтэйгээ хариуцлага тооцч чадахгүй байгаа гэдгийн жишээл бидэнд олон харагдчихж байгаа. Мэдээж бид бол энэ залуучууд бол улсын орныг өөрчлөхөй явж байгаа юм. За сүүлийн 28 жилийн хугацаанд Монголын төрийг өдөрдсөн Монгол ардын ам ардсан Монгол ардын уушгалт нам тэргүүтэй нөхдүүд энэ юу төр улсыг бол мөнгө гэж ойлгосон. Аль нэгэн намын харайлд байжж амжилтанд хүрдэг ажилтаа болдог гэж энэ хойч үеийн залуучуудтай ойлгосон учраас тиймэрхүү ойлголт нийгэмд байдаг байна. А гэхдээ энэ үнэн ба зүүн намын залуучууд бол эх орноо өөрчлөлтэй илүү гоё ард түмнээ сайхан амьдруудыг гэдэг энэ зорилгын үндсэн дээрээс нам байгуулсан юм а. Юу нэг үнэн ба зүүн нам гэдэг бол ганцхан 2020 оны сонгуульд өрсөлдөх нам шээ. Энэ бол цаашдаа Монголыг 20-30 жил, 2-300 жилийн өвлөгийг тодорхойлж авч явах тэр зөв хүчин бий болох хэрэгтэй. Энэ зөв жинхэнэ улс төрийн хүчнийг бид бий болгож байгаа. А түүнээс биш одоо юу гэдгийг албан тушаалд очих мөнгөтэй болох баяжих тухай анаас үү. Магадгүй баяжи мөнгөтэй болоё гэсэн бол энэ хоёр ах намыг дагуулвал илүү хурдан баяжих бах, илүү хурдан мөнгөтэй болох бах, илүү одоо хурдан одоо юу гэдгийг эд хөрөнгөтэй болох ах гэж ойлгож. А тэрнээс биш бид бол энэ хоёр намын яг эсрэг байр суурьтай за мөн дээрэс нэг ард түмний ахуй амьдралыг бодож улсын орны хөгжлийг бодож үнэн ба зүүн намын байгуулсан. Ер нь бол одоогийн залуучууд ихэвчлэн нам дарах юм бол ам тусна аль эсвэл улс төрд орох юм бол нэлийн мөнгөчин гэж боддог шүү дээ. Яг ингээл улс төрд орчдөг. Эннээс болоод ер нь ард түмэн итгэхээ болчлоо шүү дээ. Та нар тэдний ер нь тод жишээ юм шүү. За нэгт одоо би танд хариулахад байна шүү дээ. Улс төрд ороод ажилладаг түүх байхгүй. А буруу улс төрд энэ мандсан тогтцоонд ороод ажилладаг. Одоо жишээ нь 1921 онд анх байгуулагдсан Монгол Ардын Нам гэдгийг залуучууд байгуулад одоо тогсон бодоо тийм Субатар гэдэг. Энэ залуучууд байгуулаад байсан юм аа гэсэн. Би танаас зүйл асуу. Энэ залуучууд оролцоод танай алдсан. Ажиаг. Жинхэн одоо өнөөдөр яг цагийн шаардлагаар зарж байгаа өнөөдөр энэ улс орныг цэвэрлэх энэ үйл хэргийн ийм улс төрийн намд болов баяжин гэхээс илүү амиа алдах магадгүй золиосонд явах ийм эрсдлийг болж явж байгаа. Оны ардын өвсгөлийн анхны долбы Догсмийн бодоо Солын данзан Дамдны Сүхбаатар Дамбын Чагдаржа Дансрын билгийн Догсм Хорлоогийн Чойбалс Лосорнор 1919 онд байгуулагдсан Конслин ба Зүүн Хүрээний Нууц бүлэгмийн гишүүд байсан бөгөөд 1920 оны 7 дугаар сар зөвлөлт холбоот улсаас тусламж хүснээр ээлж дараалан явцгааж байжээ.
Иймхүү ардын өвсгөл ялсны дараа ардын засгийн газрын бүрэлдэхүүнд орж ажиллацгаасан байна. 1923 онд Сүхбаатар төр засгийн эрх мэдлийг гартаан авч Чөбөлснөөс бусад нь улс төрийн хил сэрэгт хилмигджээ. Тэмцэгч хүн тэнхлүү амьдралаас төрдгүй юм. Тэмцэгч хүн төмнийхэн дундаас төрд юм. Тэгвэл мэдээж хэрэг заавал амиа алтан байж заавал ингээд усыг хорн өөрчлөн гэж яваад байх. Хамт хэцүү үстэй зүгээр билчж болтгүй. Хойд иргэл хамт түүхийг сана. А магадгүй Монгол улс руу хуучин цагта Манжго гэдэг энэ байгаль цус Япончууд дайраад ороод ирсэн. Миний өвөө халах голын дайнд орж ирсэн. Сэнт орж ирсэн. Өвөө жишээ Монгол цэвсэггүй халах голоор угаас эзлэгдэн гэж бодоод ээж нэмээ хоёр Сэвэн дагуучи дайнд орж яах ч юм байна аа гэж эми гэж хэлээ. Өвөө гэртээ үлдсэн бол Монгол өмнө бидний ирээдүй. Бидний өнөөдөр энэ ус байх. Өвөө өгөх юм гэсэн ч гэсэн өөрийнхөө өвхийн төлөө тэр бүгдж байгаа эхнэр хүүхдийн аз жаргалын төлөө энэ байлцсан. Яг миний өвөө шиг тийм Монголын баатарлаг залуучууд явжиж Монгол өмнө үлдсэн. Наснаас эхэлж асуумаар байна л да. Та хүүхд ахуй насндаа яг юу хүсч мөрөөддөг байсан? Тэр талаараа яриач. За миний хүүхэд нас гэх юм бол би чинь бол Хөсгөл аймгийн Алгардэнс мэрэд. За тэгээд миний үед бол бидний үеийнхэн бол 8 настадаа сургууль ордог байлаа. За би бол одоо 1 жил өнжид 9 настадаа сургууль орсон. 9 настадаа сургууль орох тэр мөчөд надад яг юу тохиолдсон бэ гэхээр би яг тэр тухайн үед бол хүсэл мөрөөдлөө олж ирсэн юм. Яг энэ улсын хорныг сайхан болгоё, улс төрч болъё гэдэг нэг сүмрөдлөө олж исэн. За миний хувьд л Өвөрнөг аймгийн 12 сумын төр төрж өссөн. Тэгээд Инк боловсролын сургуулийн хүртэл Өвөрнөг аймгийн 12 сумын 2 дугаар сургууль бий одоо манайхан цогийн соёлын төгсбөр сургууль гэсэн аймагт нэ. Тэр сургуулийг бол төгссөн. Тэгээд манайх бол одоо яг 1-р ангид орсон жилээс эхэлж ээж бол одоо тэр үед бол одоо ус цагаур орчны шинжилгээний төвөд ажилд ороод тэнд цагаурын одоо сахиулаар манай очиж буусан. Тэгээд тэндээс хойш яг нэсгээс л тэр үед Өвөрнөгөө яг нисгээс л хичээлд 10 жил явсан. Тэрээс хүүхэд ахуй цагаас эхлээд нэг юм доо манай ээж аа бол хүүхэд ахуй цагаас тэ бидний хөдөлмөрт сургас. Хүн ер нь хөдөлмөрлж яж амьдрдаг юм аа. Хөдөлмөр хийж бүтээл хөдөлмөрлж яж хүн амжилтанд хүрдэг юм аа гэдэг нэгдүгээр бидний маш сайн ойлголт өгсөн. Тэгэхээр өнөөдөр иргэдийн зүгээс сонгогч нарын зүгээс ямар асуулыг тавьж байна гэхэд төрд өнөөдөр хуур суусан боловсралтай хүн байх ёстой гэдэг асуулыг нэг төрөнд тавьж байгаа юм даа. Та энэ дээр ямар байрсан? Тэгээ ерөнхийдөө энэ боловсрал гэдэг зүйлийг бол бид бол бас арай өөр өнцгөөс хараад байгаа л да. Ягаад гэвэл одоо манай залуучууд манай ард хүмүүс бас боловсрал гэхээр мэрэгжлийн зэрэгтэй андуурч ойлгоод байгаа шүүх. Өнөөдөр Батуулд хийж хүн оцсон барилгын инженер гэдэг мэрэгчлэр бакалаврын зэрэгтэй. Тэгтэл энэ бол боловсрал юм аа гэж болов. Энэ бол яг мэрэгжлийн зэрэг мэрэгжсэн. Би одоо багцсан авсан барилгын инженер гэдэг мэрэгжлийг бакалаврын түвшинд эзэмсэн байна. Цаашдаа магистр одоо доктор докторант гэдэг ингээд явахад бол ингээд зэрэг дэвшлийн явдаг. Энэ бол боловсрал бишээ. А боловсрал гэдэг зүйлийг бол бид 4 5 одоо хамгийн наад зах нь үнтэй харилцах харилцаа, ёс зүй, энэ их оронч үзэл ингээд ийм олон юмны нийлбэр бол боловсрал болно. Одоо ер нь амьдрал гэдэг чинь өөрөө бас боловсралыг хүнд олгодог. Хүн бүр боловсрч гүйцэнэ гэж бол байхгүй гэж бодож байгаа. Ер нь таны бодлоор Монгол хэр ирээдүйтэй харагдчихэ? Энэ байдлаараа цаашлуулал ер нь Монгол хэр хол явах вэ? Монголчууд яг энэ нөхцөл байдлаар явах юм бол бид хол явахгүй.
өнөөдөр магадгүй зарим залуучууд өнөө маргаашхай амьдралыг би нэг амьдрал гэдэг үг биш үү? Би нэг амьдрал гэдгийг яаж амьдраад яах вэ гэж зарим хүмүүс ойлгодог шүү. А гэхдээ нэг амьдрал гэдэг маань энэ ирээдүйд бидний үр хүүхэд дахиад амьдрах шүү гэсэн утгасан аахгүй. Ерөөсөө энэ Монгол орнд чинь мөн мөнхөд оршин тогтох юм байгаа гэдэг нэг утгаснаа явж байгаа. Тийм учраас энэ амьдарч байгаа насандаа зөв үйлийг хийж, за зөв нийгмийг цогцлон бүтээж, аз жаргалтай эрүүл чирэг тийм л аз жаргалыг гэр бүл бүхэнд түгээж тийм л зөв нийгэм байж хэвч тоо. А гэтэл манайхан зөвхөн би амьдрах учраас хамаагүй гэдэг ийм өнцгөөс аливаа зүйл хамж болохгүй гэж ойлгож байгаа. Өнөөдөр яам тамгын газруудыг эргэжлийн бүсгэн удирдах гэж байгаа асуулт байж байна. Зам нь давхар дэлхийг хөндсөж байна гэдэг асуулт байж байна. Тэгэхээр 2020 оны сонгуульд үнэн ба зөв нам гарчих юм бол энэ асуудлыг хэрхэн яаж цэцгэлэх вэ? Бид бол хамгийн түрүүнд энэ давхар дэл гэж юм бол эсэргүүцсэн. Өнөөдөр засгийн газар улсын хурал хоёр нэг нь хяналт тавьдаг, нэг нь гүйцэтгэдэг байгууллага эргээд тайлангаа тавихдаа өөрөө өөртөө тайлантай бол өөрөө өөртөө шаардлага тавиад явна гэдэг бол бас зөв баримаг одоо хяналтгүй юм яваад байна шүү дээ. Би өнөөдөр өөртөө даалгавар авчиад тэр даалгавраа өөрөө биелж эргээд тайлангаа өөртөө тавих гэдэг чинь үгүй. Тийм учраас энэ давхар дэлийг бол бид эсэргүүцэж байгаа. А харин тэр яам засгийн газар одоо яамдуудыг удирдлагаар яамдуудыг ахалж байгаа тэр хүмүүсэн дээр тухайн яам тухайн салбарынхаа одоо мундаг боловсралтай мундаг салбартаа олон жил үүрэгтэйтэй ажилласан тэр зөв хүмүүснэр нь удирдуулъя гэж. Өнөөдөр сэтгүүлч гэж хүн онц төрт байж болно. Тийм ээ улсын хурлд хууль баталцаад оролцоод явж болно. Гэтэл сэтгүүлч хүн эрүүл мэндийн салбарыг ч юм уу удирдна гэдэг бол бас өөрөөсөө ойлголт. А боловсралтын салбарт байгаа бол биш юм ярихгүй. Өнөөдөр зам тээврийн яамыг ЭПМ-ийн ДЖ хийжсэн хүн удирдна гэдэг бол бас өөрөөсөө энэ бол болохгүй зүйл гэж үзэж байгаа. Давхар дээл бол одоогийн яг юм дээр өмнөх жилүүдэд бол ярьжсэн зүгээр популизм байсан байхгүй. Яг попрок гэж ярьдаг шүү дээ. Манай Монголын ард юм уу? Ард юм таалагдах гэж худлаа зүйл ярих гэж. Одоо чинь Монгол ардын намын нөхдүүд бол давхар дээлийг одоо өөрсдөө өмсөөд одоо 2014 онд санагдчихээн энэ одоо Сүхбаатарын талбар дээр жагсаал хийж илээ шүү дээ. Өөрсдөө давхар дээл өмсөөд давхар дээлийг эсэргүүцчихээн. А гэтэл энэ давхар дээлийг гэдэг зүйлийг эсэргүүцчихсэн Монгол ард байна. 2016 оны сонгуулийн үр дүнгээр 65 судал авсан юм. Тэгээ 65 судал авчаад өөртөө давхар дээл гоох юм гэсэн чинь өөртөө бүр 100% давхар дээл. Монголын ард түмэн нэгдүгээр техникийн ээлжид бол сонголт байгаа юм байна. Ялангуяа сум орнд төр ер нь аль шатны сонгуульд шүү дээ. За улсын их хурал гэх юм бол хэдэн нэг одоо амбиц хөөсөн, биений төрд гарчих юмсан, биений төмний танил болчих гэсэн нөхдүүд би даач ч юм уу ямар нэгэн намаас нэр дэвшт байж нэг сүүлийн 28 жилийн хугацаанд. А гэтэл сум орнуудаг дүүрэг нийслэхэд ингээд энэ одоо доод шатны сонгуулиуд тарах юм бол ерөөсөө тэн дээр ямар нэгэн намын сонголт байгаагүй юм байна. Ямар нэгэн одоо үйл явц явагдаж байгаагүй юм байна. Монголын ард түмэн сонголт байгаагүй гэсэн. Энэ сонголтыг бий болгох нь бол үнэн ба зөв нам байгуулагдсан. А гэхдээ ард түмэн бол одоо юу гэж ярьж байгаа нь гэхээр магадгүй бидэнд сая төгрөг ч юм уу 2 сая төгрөг өгөх байхаа. Гэхдээ бид 2 сая төгрөгөөр 10 сая төгрөгөөр ирээдүгөө худалдахгүй гэж ярьж байгаа юм. Яг энэ тийм учраас энэ худалдахгүй байна гэдэг энэ үнц нь магадгүй 2020 онд альч нам тийм магадгүй Монгол ардын нам ардсан нам мөнгөөр цотод гарч ирэхгүй байхаа гэж харж байгаа. Саяхан танаа намын гаргасан мөрийн хөтөлбөр сошиал ертөнцид бас шуугиан тарилалт. Юу ихлээр төрд гарах эрхийг нь тийм ээ одоо 3 үеэр нь байхгүй болгоно. Төрийн дэд албан тушаалтнуудын буруу замаар олж авсан хөрөнгийг ард түмдээ тарааж өгнө гэсэн. Ийм боломж өнөөдөр бий. Яг өнөөдрийн боломж олцоо ингээ харахад бол өнөөдөр ард дээр марцсан Монголын төрд байгаа зэгт бол энийг үл хийж хэрэгжүүлэхгүй нь ойлгомжтой. А бидний энэ дэвшүүлж байгаа мөрийн хөтөлбөр нь энэ үнэн ба зөв нэг улс орны удирдлагад улс орны шийдвэр гарах төвшөнд төлөөлөлөө гаргаад ингээд явах юм бол хэрэгжүүлэх боломжтой мөрийн хөтөлбөр. Тийм учраас бид 2020 оны сонгуулийн дараа энийг хийж хэрэгжүүлэх боломжтой гэж үзэж байна. Ягаад гэвэл үнэн ба зөв нэг мөрийн хөтөлбөр ч ерөөсөө судалгаагүй нэгч үндэслэлгүй нэгч мөрийн хөтөлбөр байхгүй. Одоо манайхан ярьдаг худлаа амлалт байхгүй. Энэ боломжтой хэрэгжих боломжтой хийх боломжтой зүйлсүүдийг бүгдийг судлаад тийм олон сайхан шинжилгээ хааны эрдэмтдтэй хамтраад ингээд шингээгээд тусгаж өгсөн байгаа юм л та. Бэлэнчлэх сэтгэлгээ хинт ашигтай байна гэдэг. Эхлээд энийг бодож үзсэн. Бэлэнчлэх сэтгэлгээ гэдэг зүйл бол энэ Монгол ардын нам ардсан нам гэдэг төр үдирдэж байгаа нөхдөд ашигтай. За энийг бэлэнчлэх сэтгэлгээ бий болгож байгаа нэг шалтгаан бэлэнчлэх сэтгэлгээ өөр нэг үзэхээс харах юм бол энэ бол зөвхөн халамжийн бодлого байхгүй. А гэхдээ халамжийн бодлого гэдэг бол амь тариа хэлбэрийг хэлдэг. Одоо амь тариа хэлбэртэй байгаа шүү дээ. Одоо жишээл нэг өвчтөн байлаа гэж бодоход тэр өвчтөн 100% идэхгүй мөртлөө яг тэр өвчтөнтэй хിവэр нь байлгаа л гэдэг. 2 3 4 5 жил наслуулаад байдаг шүү дээ. Нөгөө хүний босоод ирэх боломж олдсон байдаг. Гэхдээ босгоч ирэхийг хүсдэг. Тэгвэл яг иймэрхүү байдалтай Монголын нийгэм өнөөдөр өдөртж байгаа байхгүй.
Тэгээд иймэрхүү амтараа хэлбэртэй бэлэнчлэг сэтгэлгээ бий болгох юм бол хэнд ашигтай байх гэхээр энэ нөхцөлд одоо 2020 оны сонгуул бүрэл өөрсдөө ашигтай байдлаар бий болгодог. Зайлч нам гарсан ялгаа авахгүй дөрөд төрөнгөө зөв удирдах учраас бид 20,000 төгрөг өгсөн, 40,000 төгрөг өгсөн, 200,000 төгрөг өгсөн энийг нь дуулчлаа гэдэг ард түмэн сэтгэхгүй авах гэж байна. А гэхдээ бид энэ сэтгэхгүй болохын тулд өнөөдөр үнэн бод зүйлсээ нэгтгүүлэх хэрэгтэй. Сошиал орчдыг залуучуудтай очиод уулзалт хийхдээ, эцэгчүүдтэй очиод яриа хийхдээ ч гэсэн энэ тухай ярьж хэлж байгаа байх. Ямар нэгэн байдлаар зайлшгүй бид ойлгох ёстой. Тийм учраас Монголын ард түмэн бол бэлэнчлэг сэтгэлгээ зөвхөн өөрсдөө одоо залхуудаа биш шүү дээ. А энэ хоёр намын бодлогоор бэлэнчлэг сэтгэлгээ бий болсон. Ер нь бол одоо ард түмэн бол сүүлийн нэг хоёр сонгуулийн үр дүнд үл сэтгэл хангалуун болж байгаа. Яагаад вэ гэхээр манай Монголын ард түмэн энэ нөхцөлүүдийг Монголын төрийн 28 жил энэ 20 жил удирдахт нь яг юу хийсэн хийгээгүй гэдгийг мэдээ дүнгээ тавьдсан. Харин оронд нь өөр шин сонголт байна уу гэхээр сонгуулиор яг 12 оны сонгуул, 16 оны сонгуулиор байгаагүй байхгүй. Ерөөсөө сонголт байгаагүй. Сонголт гэхээр нэг бол бийдагч гараад ирдэг. Бийдагч гэж хүн өнөөдөр ямар энэ парламент засгал олон хороо засгалдаг энэ үүнд бодлого гарах боломжгүй учраас бийдагч гэдэг нэмжээд нэмэргүй гэдэг ард түмэн мэдчихэж байгаа. Тэгм учраас бид энэ 20 онд бодлого гаргаад энэ улс төрийн нам хүчээр 14,100 хүнээ бүх төрлийн сонгуульд өрсөлдөд гараад ирэхэд бол бид ард түмэндээ сонголт нь болж гарч ирж байгаа. Тэгвэл тэр ард түмэн сонголтоо өөрсдийнхөө дундаас гаргаж ирэх боломж олцоо бид ард түмэндээ үнгүй болгож байгаа. А олон холоод гарч ирсэн цагт тэр мөрөн хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломж олцоо 100% дээр гэсэн. Тэрс иргэн бүрийн оролцоо чухал гэдэг нь юу гэдэг юм бэ? Иргэн бүр эх орныхоо талаас нь хазаад байгаа шүү дээ. А манай монголчууд одоо яг сүүлийн үед хүүхдтэй ч юм уу хүмүүжүүлэхдээ бол ингэж хүмүүжүүлдэг болчихлоо шүү дээ. За миний хувьд бусдаас дөрөж болохгүй шүү гэж. А гэтэл японочдод л юм бол үйл бүхэн чинь эх орныхоо төлөө шүү гэж. Тэгэхээр манай монголчууд юу тэрийг одоо юу японочдод юу гэж ойлгож байгаа юм бэ? Миний хийж байгаа одоо жишээ би хичээл сурж байгаа мөрөдлөө эх орныхоо төлөө сурж байгаа маань гэж ойлгодог. А манайхан бол би хичээл сурж байгаа оюутан болж байгаа би өөрийнхөө төлөө юм. Тэгээ өөрийнхөө төлөө гэж хит өөрийнхөө төлөө яваад байгаа. Энэ улсын хооронд яг бусдыг боддог, бусдынхаа төлөө чин шударга ажилладаг тийм хүмүүс нь ховортсон байна. Ирэх бүгд гадагшаа авсан, ахгүй бүгд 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 бүгд.
улсын бүтээл ийм аймшиг тогтсон өнгөд үсгэн тогтсон. Энийг тасан зогсоо ийм өнгө амар аргаар хөрөнгөч тухай бодож байгаа тийм хүмүүс өнөөдөр улс төрөөр оролддог, улс төрийн нам даадаг гэсэн ойлголтыг энэ Ардын нам, Ардс нам, Монгол Ардын Хувьсгалт намын нөхдөд 28 жилийн хугацаанд бий болгочихжээ. Өнөөдрийн залуу хүмүүс өнөөдөр өөрсдийнхөө өмнөх ажлаа хийгээд хөдөлмөрлөөд ингээд хөдөлмөр улсынхаа тэр үр ашгийг шимийг хүртээд ингээд хөрөнгөчөөд явах боломж олцоог тэд гаргаж ирэхгүй байгаа учраас төсөөл улс төрт орж нартай айдлах энэ улс орны сумгоор сэтгэж шууж байгаа юм оролцож явах юм бол илүү урд хугацаанд байж хөргөчих юм гэдэг ойлголтыг артмын төрүүлсэн учраас бас бидний зарим хүмүүс тийм үедээр харж яж магадгүй. Ялгаа ердөөс юм. А гэтэл энэ зарим нэгэн залуучууд одоо нүгдийн нам дагуул ам тосддог болцсон, нар дагуул улаахан амьдрдаг болцсон гэдэг нэг иймэрхүү шуум яриа гаргаж байгаа нь энэ өөрөө яг бодиттой зүйлгүй бас бодиттой тодорхой хэмжээнд бодиттой бол таарат. Энэ зүлүүийн залуучууд энэ хоёр намыг дагах юм бол амжилттай төрөх юм амьдралын сайжрах юм. Гэхдээ тэр залуу хүний тэр амьдрал ахуй сайжирч гэж ойлгож байгаа боловч эргээд харах юм бол ирээдүйн өргөдлөх төлөө энэ улсын хорон бүрэн бүтэн байх уугүй гэдгийг төлөө энэ залуучууд нэгдэж нийлж нам байгуулж байгаа. Түүнээс биш тэр нөхцөлд юу гэдэг ирээдүйн хоочтой санаа зовхгүй гэсэн үг шин. Санаа зовхгүйгээр өнөө маргааш амьдарч байгаа юм бол ингээд амьдрал явахаа. А бид бол тийм залуучууд биш. Гэхдээ бид үнийг төлөж тэр адны сургуулийн 3 сургууль төсөөлж ирсэн гадаад сургууль төсөөлж идэлтэй залуу. Мундаг залуучууд чинь Монголын төр байх ёстой албаны шал авиж таньдаг. Хөлцөн төлөвтэй гэж байна. Одоо чинь адны хар бүрдийн сургууль төсөөлж ирсэн мундаг залуу төсөөлж ирсэн юм хийж байна. Ачсан маргын намын ахч гэдэггүй уучлаарай шин. Үчүүд бид бүгд төрийн хараа гэж байх. Тэр учраас бид өнөөдөр юм хийх. Тэр мундаг залуучуудаа өрж хацгаа байх ёстой албан тушаал шалгах дээр за энийг чи хийн шүү гэж хэлдэг ийм төрөнд хөвцөнд бид явж байна. Яруусоо өмнө ба зүүн хамгийн биднээс өрж байгаа бид шинжлэх ухаан зүйлс үчирх юм уу гэж хэлж байна. Усны инженери төгсөж байна. Өнөөдөр манайхан харахтаа эдийн засагч улс орны өдөртөх нэг зүг байна гэж байна. Тим юм ярьж байна. Бид бол харахтаа инженери Монголын өдрөд зөв гэж харж байна. Гэдэг бол өмнө мөнхөд оршин тогтнох цаашлаад ерөөсөө бид чинь олон жилийн түүхтэй шүү дээ 2200 гаруй жилийн түүхтэй ийм одоо улс гэтэл өнөөдөр нэг 20 30 жилийн хугацаанд үлдсэн ард түмний амьдрал ядуу байхыг ардны өрөвхөд зовж амьдрахыг залуучууд нь ажлын байргүй байхыг шударга мус зүйл нийгмээр дүүрэн байхыг бид төвчгөхгүй байгаа хэрэг байна. Өнөөдөр бол одоо бидний энэ зорж байгаа юм бол өнөөдөр бидний өмсөж зүүж байгаа миний өмсөж зүүж байгаа гэдэг бүгд л одоо өвчлөрийн нарын тулаасан ч юм аа хэрэглэхээс ач юм бодлож авсан юм л бүтээгдэхүүн өмсөх юм. Өнөөдөр бол бидний зорж байгаа юм бидний залуучуудын ярьдаг юм бол хоёр өдөрт хоол сонгохгүй явж байгаа бол улсын сайхан болох нь дагаал бидний амьдрал амьд сайхан бол. Миний өрөвдөд боломж гарч ирнэ. Улсын сайхан болсон цаг бидний залуучуудад энэ Монголын өрөвдөд хоочод ажиллах ажлын байр нь билэн авж байгаа цалин хангамж нь хангалттай байгаа цаг бид яг одоо энэ дэлхийн улс орнуудын жишээнүүд байж шүү дээ. Норвегийн жишээ гэхэд 5 сая хүн амтай Норвеги улс. Норвеги улсад улс орны засгийн газраас том болсон нэг ч монополь компани байхгүй. Нэг ч олигарх баян хүн байхгүй. 5 сая цалингаараа баяцсан ард гэдэг. Эрүүл мэндийн 100% нөгөө усаасаа даадаг.
тэр гарц байгаа тэр төсөв мөнгөнд тэр баялагын сан гэж юмнасаа харахад авчдаг. Тийм учраас бид өөрсдөө тэр шун сэтгэлийн дараа нэгдүгээрт хоёрдугаарт хүн гэдэг амтын шалтгаан ирээд шалтгаан хорвоогоос буцдаг. Үр хойдтой үлдээх юм чинь хөрөнгө 2 дахвар 3 дахвар хаавс биш. 2-300 саяын машин биш. Хэдэн зуун сая доллар биш байхгүй. Үр хөвтө үлдээх юм чинь амьдрах газар нутаг хамглан тайван орчин. Байгалийн баялаг. Өргөн уудам сайхан газар нутгал байхгүй. Тийм учраас энийг л авч үлдэхин тулд зорж байгаа. Өнөөдөр бидний энд хийж байгаа үйл хэрэгийг ойлгохгүй гэж болно. Гэхдээ үгүйсэх юм болж байна. Өнөөдөр 30 жил 1990-аас хойш бидний өдөртсөн энд ахнаар улс орны гайхалт авч явсан юм. Одоо чинь та бидний ирээдүй баталгаатай байна. Бид нэг юм хэлж байгаа шүү дээ. Хин нэг нь гэрдээ залхуураад гэж байгаа залуу сайхан амьдруулаагүй учраас энэ төрс болохгүй юм байна. Бид юу хийж байна? Энэ улс орны 20-30 жилийн дараа ирээдүй гэдэг үг юу вэ? Гадныхан Монгол ойлгож байна. Одоо нэг манайх хэлээс харин урмыг диваачин юм шиг харин үнийг бухим юм шиг шүү дээ. Харин өөрсдөө юу ч үтгэхгүй мал юм шиг байна. Энэ тохиолдолд бид яваа. Одоо Монгол улсын өр хэд вэ? Монгол улсад өнөөдөр доллар хэдэн төгрөг болж байгаа вэ? Бензин хэд болж байгаа вэ? Энэ улс орны аюулгүй байдал гэдэг нь ч юм уу. Өнөөдөр яг уу чиний ч юм уу аав ээж нэг дэлгүүр хүчин ажиллуулаад өнөөдөр хангалттай сайхан амьдарч байгаа хөөе. Өнөөдөр хамаагүй устдаг надад хамаагүй. Илүү хэцүү асуудал байна. Гэтэл 20 жилийн дараа улс нь өрөвгүй болох чиний аав ээжийн бүтээсэн дэлгүүр гэж байхгүй хөөе. Хам дээр нь дүүл. Одоо бидний энэ амьдрал явж байгаа бүх юм чинь хамгийн том бодлого нь улс орн болж байгаа. Гадны улс орн хилээд байдаг шүү дээ. Америкт улс төрөө сонгогдох хүмүүс алдаад. Яг л бол Америкийг хизээ сүрхгүй үргэлж хүчирхэг байх болсон Америкийг авч явдаг учраас хүмүүсийн нэг төрөлсөд анхаарахгүй. Монгол бол өдрөөс өдрөд бид баталгаа алдаж байна гэдгийг ирээдүйн ухаантай чи би энэ нэг үзэж байгаа хин ч ойлгож байна. Тэгэхээр 20 оноос эхэлж Монгол Ардын Марцны өмс холбоо гэх мэт энэ Монголын төрийг 28 жил удирдсан хүмүүсийн тэдний гар бүл болгочдод бид хариуцлага сонгуулийн дээр тооцож эхэлх юм аа. Бид өнөөдөр хайгаад суудаг юм бол ямар нэгэн үр дүн гарахгүй. Ард түмний амьдрал дээшлэхгүй гэж ойлгож байна. А бид айгаад энэ чигтээ байх юм бол ямар нэгэн байдлаар 20-30 жилийн дараа аль нэг улсын колон болох энэ ирээдүйн үр хойчтой за эх орон газар нутгаа бүрэн бүтэн үлдээх үү гэдэг асуудал байна. Тэгээ энэ айдсаас илүү өөр айдс байна гэж юу аах юм бэ? Жишээ нь одоо нам хэрэггүй гэж ярьж байгаа залуу өөрөө улс төрийн нам гэж юу юм бэ гэдгийг ядаж онлайн уншиж үзээгүй. Нам хэрэггүй гэдгийг яаж үзье? Ардсан нам, ардын нам, хуучин нам гэсэн энэ мал утсаа ахмарыг хараад нам хэрэггүй гэдгийг хэлсэн залууч шүү дээ. Тэд маань өнөөдөр тамгаар юмыг хэрэггүй гэж үзье. Хүн амьдралдаа ерөөсөө хэдхэн юм дайсан байх шээ. Нэг өөрийнхөө мэдхгүй юм дайсан. Өөрийн мэдхгүй. Хоёрт нь үе атарахт атарах юм бол тэрний дайсан болж байна. А хоёрт нь гурт нь нэг сонь шилхэ өөрт нь хэрэггүй гэж бодлоо. Энийг тоодгүй. Бас дайсан. Бид өнөөдөр нэг өөрөө мэдхгүй зарим атарахт учраас бид энийг өгөөсгөх юм. Гэтэл бидний энэ хоорондын тогтолцоо одоо бидний энэ байгуулсан улс төрийн нам гэдэг яриад байгаа юм чинь би дөрөв танд яриа хэлэхдээ хэлсэн шүү дээ. 1921 онд Монгол Ардын нам гэж жинхэнэ нам байгуулагдсан байхгүй. Улс төрийн нам Монголыг авсан шүү дээ. Намын бодлогоо бичээд тэр анхны 7 залуу дээр нэгдсэн тэр залуучууд Монголыг өнөөдөр нүүдэл бүтгүүлээ энэ улс төрийн үдэсрэлтэй хүрсэн юм. Гэдэг энэ нам явсаар байгаад 1921-ээс 1989 онд очоод яасан. Намын үеийн дараа жангийн Аяа сүмдэн болохоор гэж байхгүй байсан. Хатан богцсон гэсэн. Гэтэл сайн хүний нэр хуран болгоно гэдэг шиг 90-аас хойш Ардын нам гэж хуцал нам гэж яваад ардсан нам, хуцал нам дээр суудлын арчил гэж аваад одоо махан гэд нэг үсэлтийн юмс 3 нам нэртэд 3 махдсан бүлэг хоорондоо тоглолт хийе явах. Тэгэхээр бидний энэ байгуулсан энэ нам бол жинхэнэ нам гэж бидлээ. Энэ нам Монголын 3 дахь хүчин юм биш.
Өнөөдөр ардын нам ардсан нам хэрэг улс төрийн амт маад биш нэгтэй улс төрийн амт. Хурсын нам өөрөөр би 3 дахь хүч гэж хэлж байна. Энэ маадын 3 дахь хүч нь мөнгө өөрөө зөвлөж. А бид нэр Монгол улс төрийн жинхэнэ намыг бий болгож явж байна. Монголд байгаа намууд ерөнхийдөө бол мавцсан мэдээж хэрэг бүлгэн болцсон гэж ард түмэн харж байгаа. Хэн бол одоо жинхэнэ нам гэж юу хэлэх юм? Танай жишээлбэл намын өрөө чинь жинхэнэ нам сайн чигийг зөв зам гэсэн мэддэг шүү дээ. Жинхэнэ нам гэж яг юу хэлэх юм? Та нар яг юуг зорж байгаа? Энэ талаараа сайн тайлбарлаж яриач. Улс төрийн нам гэдэг бол өнөөдөр ард түмний эрх шиг, улс орны эрх шиг төрийн бодлого болоход тэрийг төрийн дараа хэрэгжүүлж байгаа байгууллага гэдэг. Тэгэхээр өнөөдөр Монголын одоо бидний одоо ах нам гэж яриад ардын нам, ардсан нам, усалт нам, мөн бус намууд ард түмний эрх ашигыг шингээсэн бодлогыг яг нь мөрийн хөтөлбөртөө бол тусгаад байх шиг байна. Хүн харахад тийм ээ. Тэгээ хэрэгжүүлж байгаа бодлого нь болохоор тэр мөрийн хөтөлбөр тусгасан бодлогоос энэ сондоо бодлого яваад байгаа байхгүй юу. Юу гэхээр нөгөө намынхаа дээр байгаа намынхаа удирдлагуудын намынхаа тэр одоо мапын бүлгэллийнхаа эрх ашигыг бодсон. Бидний эрх шиг төрийн бодлого болгож хэрэгжүүлснээр дараа хууль хараас тэрийг хамгаалдаг. Ингээ нөгөө ард түмний эрх шиг, улс орны эрх шиг гэж юм ард үлдчихэд байгаа юм. Тийм учраас бидний энэ үнэн бодлого нь нэгдүгээрт ийм одоо мавцсан тогтолцоотой юм бишээ. Энэ бол яг жинхэнэ нам байна. Яаж жинхэнэ нам байх вэ? Өөрсөө бүх ард түмний өөрсөн боломжийг олгосон. Ард түмнээ нэгтгэсэн. Улс орны цаашны эрх нь очих тухай тэр бодлогыг гаргадаг. Тэр бодлого төрөө хэрэгжих юм бий зүгээр хэрэгжүүлдэг тийм үс төрийн нам байх та. Тийм учраас жинхэнэ нам бол сайн чиг зөв зам байдаг. Бид энэ боломжийг бол Монголын ард түмний өөрсдөөс ноён санааны өөрчлөлтөөр хэмжиж харж байгаа. Тийм одоо жишээлбэл юу гэдэг юм ард түмнийг бол ямар нэгэн байдлаар ингэж нэг тийм буруу ойлголт юм их өгд юм. За саналаа өгөх гэж хин нэг мэдчихдэг гэж айлгадаг юм байна. Тэ хар машин хөдлөлтдөг гэж айлгад юм байна. За хэрэв одоо ардын нам ардсан намд саналаа өгвөл өөрийн чинь амьдрал ахвал янз бүрийн асуудал болох шүү гэж дарамтлаад яг үнэн тийм. Тэгээ иймэрхүү олон дарамтуудыг ард түмэнд олгоцсон нэгдүгээр та. Хоёрдугаар нь сүүлийн 28 жилийн хугацаагаар ярьлаа. Одоо бол ингээи 2020 онтой цолгоо 30 жилийн хугацаа болж шүү дээ. Тэгээ энэ 30 жилийн хугацаанд Монголын ард түмний ахуй амьдрал дэвшлэг нэгдүгээр. А хоёрдугаар нь гэвэл Монголын ард түмэнд бол сонголт байна. А энэ сонголтыг бий болгохын тулд үнэн баг үнэн болж ирсэн. Урд урдын намууд тийм ээ. Жинхэн байж чадаагүй гэсэн. За ер нь бол сүүлийн жилүүдэд нам анх эхлээд 90 оны хувьсгалын дараа бол улс төрийн намуудын үзэл бодлороо нэгдсэн хүмүүсийн нэгдэл байлаа. Тэгээд тэр үзэл бодлолтой дулгуурлаад энэ улс орны чаасны яаж авч явах тухай бодлогыг гаргаж явж байгаа. А тэгтэл одоо яг энэ хурсан энэ 28 жилийн хугацаанд 30 жилийн хугацаанд эцсийн дүндээ харахад эдгээр нөгөө тэр үзэл бодлолтой дулгуурласан нөгөө ард түмний эрх шиг, улс орны эрх шиг үзсэн тийм бодлого юм шиг зөвхөн тэр нам дотроо өдөрлөх тухай сайр хэшиг бац. Өнөөдөр автоны намарц намаа эгэлжирийн гүшүүдийн амжилт бүтэ адилхан л байгаа шүү дээ. Өнөөдөр тэр мапын бүлэглэлийн толгойлогчд нь баяжиж толгойлогчд нь өөрсдөө их ашиг хэмтлүүд дөрөг оноос ажиллахдаа яг ижил зарч байгаа юм. Автоны намарц намаа шалт нь яваад байгаа учраас ихэлж байгаа л даа. Дөрөвний дараа. Улс төрийн жинхэнэ нам юу гэдэг? Үзэл санаа гэх юм шиг. Одоо шинэ жи ухаантай хүн миний ярьж байгаа ойлгож. Одоо шинэ улс төрийн нам гэдэг гişүүд итгэл үнэмшилтэй ирэхдээ үзэл санаагаар юм гэдэг.
Гэтэл одоо энэ хоёр нам манд ирэх хөсөн төлөө манай залуучууд юу гэж ардсан нам ардын намд авах юм бол би ажилтай бол. Үзэл санаа юу ажил сонирхол. Ажил сонирхлоор намдаа хүн аваад шүү дээ. А бид өнөөдөр энэ хүн ба зүүн намд орох надад ирээдүйдээ гэж нэг залуу орж ирэхгүй. Орох залуу энэ нам руу орж ирж байгаа залуу юу гэж харж байна. Энэ залуучуудаа нийт уцарны хөгжлийг гэдэг итгэл үнэмшлэр нь нэгдэж. Тийм учраас бид нам байхгүй. Ашиг сонирхол биш. Маш энгийн нэмэл юм байна. А үнэн ба зүүн намын мөрөө хөтөлбөр яагаад биелэх боломжтой вэ гэж. А бид бол ерөөсө хатуу тийм оо байр суртаа байгаа шүү дээ. Хэрвээ одоо нэг нам мөрийн хөтөлбөрөөр бийлүү сонгуульд оролцоод ялаад мөрийн хөтөлбөрөөр 70-80% бийлүүлээгүй бол энэ нам дараагийн шатны дараагийн 4 жилийн хугацаанд сонгуульд нэр дэвшчихдэггүй байя гэдэг ийм зорилгын хөтөл өөрөөсөө бид намынхаа дүрмэнд оруулж өгч байгаа юм. Яагаад үгүйхээр энэ одоо намын дүрмэнд байгаа энэ зүйлийг бид цаашдаа ингээд улсын хурлын одоо үнэн ба зүүн нам ялах юм бол улсын хурлын нэг тогтоолоор баталчих боломжтой юм. Тэгээд ерөөсө ялсан нам 70-80% нь одоо мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй байх юм бол дараагийн 4 жилд нь сонгуульд оролцохгүй байх энэ тогтолцоог бүрдүүлэх хэрэгтэй байхгүй. А гэтэл өнөөдөр 2-3%, 5-10% нь чүүтэй хайтай мөрийн хөтөлбөрөө бийлүүлчихэд түүнийхээ ардаар дахиад сонгуульд оролцсон бид нар дахиад ялах ёстой бид нар сайн ажиллаа гэж ярьж болохгүй байхгүй. Өнөөдөр үнэн ба зөв намын удирдлагад байгаа Тун Баатар гэх шиг бид ингээд сайхан миний үеийн залуучууд найз нөхд маань байна. Энэ хүмүүсийн дотоод сэтгэл энэ улс орныг сайхан болгож ийж сайн сайхан нийгмийг бүтээж ийж ирээдүйд ихтгэл төгс нүүр бардам энэ улсыг үлдэх зорилготой тийм залуучууд байгаа ч бидний ганц зорж байгаа юм бол ерөөсөө одоо бид одоо өнөөдөр 30 настай гэхэд Монгол хүний эхтэн хүний дундаж нас бол одоо тэр дундаж нас бүрт хүртлээ тодорхой хэмжээ санаа сайхан болох юм бол бид өргөн сэтгэл үүсгэдэг нэ амун ард түм дунд одоо мөнгөөр саналаа өгдөг одоо энэ нөхцөлд холигтуулаад тасцсан гэдэг зарим хүмүүс ойлгоод байгаа шүү. Гэтэл өнөөдөр бид Монголын ард түм ямар ухаалаг ард түм бэ? Өнөөдөр дэлхийдх энэ Монгол хүний одоо тэр оюун ухаан IQ-гийн төвшин ямар өндөр байгааг бидэнд одоо олон сайхан багчууд энэ оюун ухааны тамирчид маань баталж харуулж байна. Монгол өнөөдөр олон сайхан мундаг улс орно гэсэн сэтгэлэн дотроо байгаа олон сайхан ардгад бидэнтэй холбогдож ярьж байгаа. Ерөөсөө тэр хулигтуулдаг хуурагдаг асуудал бол одоо үе өнгөрөөсөө. Тэр 230 мянга төгрөгийн саналаа өгдөгч үе өнгөрөөсөө. Одоо харин зөв хүмүүсээ өөрсдийнхөө дундаас гарч ирэх боломж болцоог бид нээж байгаа учраас ингээд Монголын ард түм 2020 оноос эхэлж улс орно сайхан болох үст өөрсдөө гар бие оролцоод явах. Ард түм тушаалтны судлаасаа буухдаа 4 жил маш богино байлаа гэдэг. 4 жил хэр боломжтой хугацаа байна танаар. Энэ 4 жил гэдэг бол боломжтой хугацаа. Бид дандаа хөгжил ярихдаа монголчууд ингэж штэ 10, 20, 30, 40 жилийн төлөвлөгөө, стратеги төлөвлөгөө гэж яриад штэ тий. А тэгвэл 4 жилийн хугацаа гэдэг бол маш тийм урт хугацаа байхгүй. 4 жилийн хугацаанд маш олон бүтээн байгуулалт хийж болдог. Гэтэл энэ нөхдүүд бол 4 жил бол маш богино хугацаа байсан учраас бид юм хийж чадахгүй. Ноог хийх хүн аргаа олдог, хийхгүй хүн шалтгаан олдог гэж. Тэгээ Монголын улс төрд байгаа нөхдүүд бол хийхгүй учраас үргэлж шалтгаан олж байгаа. Цаг хугацаанд асуудал өгдөг, хин нэгэн хүмүүс асуудал өгдөг. Одоо бүр сүгэлдэ тэгээд удирдлага буюу тогтолцоо бүр байлаа гэж тогтолцоонд алдаа гэж байна. А тийм юм биш. А хийх хүн бол аргыг олдог. Бид ерөөсөө л ард иргэдтэйгээ том олон тоо нэгдэж нэлээд зөв хүмүүс нэгдэж нэлээд хийя л гэж. Бүтэн байгуулах гэж. Үнэхээр зөв хүмүүс төрд гарсан байв уу? Эсвэл бизнесмен хүмүүс төрд гараад энэ төрийг самарч уу гэдгийг сайн салгаж ойлгох хэрэгтэй. Тэгээ одоо нэг буруу одоо буруу ард түмний амьдрал доошлцсон хэцүү байгаа. За мөнгө нэгдүгээр та хоёрдугаар гэвэл одоо энэ юу улсын хорон болохгүй бүтэхгүй байгаа асуудлыг тодорхой болцсон. Тэгээ тодорхой болоод бүх юм нүдэн дээр ил болоод ирэхээр одоо юу гэж байгаа юм бэ гэхээр тогтолцоо руу алд. Тогтолцоонд алдаа байж гэж болохгүй. Нэгэсэн тоо хүн хариуцлага хүлээдэг тогтолцоо Монголын төрд байхаа үйлсэн. Эдэж уусан нөхдүүд нь хариуцлага хүлээхээ болсон. Ээж аа байгаа нөхдүүд нь ээж авахаа эргүүл мэдхээ байсан. Гэг мэдчихлээ юу гэсэн. Хүн бүр дор бүрний хариуцлага гэдэг зүйлийг мартчихсан. Тэр өнөөдөр Монгол улсын гадаад дотоод засгийн газрын үр нийлээд 21 тэрбум 21.8 тийм ээ 18 тэрбум гаруй төгрөг болчиход. Өнөөдөр энэ их мөнгө яг юунаас болоод энэ их бий болчихо. За ер нь бол сүүлийн нэг 13 жилийн хугацаанд монголчуудын гадаад зур бол маш их нэмэгдэж. Одоо нэг хүнд ногдох хөрөөр дэлхийд Монгол улс тэргүүлж эхэллээ шүү дээ. Тэгээ энэ бол
гадаадаас зээл тусламж оржилт хөрөнгө оруулалт орж ирэхэд тухайн яг зориулагдсан салбарт нь зарцуулаагүй, зарцуулалтыг л буруу хийсний үр дүн байлтай. Гаднаас орж ирэх зээл тусламжийг өнөөдөр одоо жишээ нь 11 12 оны үед орж ирсэн нөхө Чингис хааны хаан дээр нэрсэн Чингис бон, Самурай бон гэх хэмжээний хөрөнгө оруулалтуудыг яг тухайн бүрт нь хурд хугацаанд ашиглах үйлдвэрлэлийн хэмжээнд зориулж явуулсан бүгдэд бас эргэлтэнд орсон байх байлаа. Гэтэл нөгөө удаан хугацаанд ашиглах үүдэг одоо замын салбар ч юм уу ингээд салбар руу оруулаад тэгтээ тэрийг эргээ дундаас нь маш хэмжээний завчаа мөнгө идэх гэж тэр салбар руу оруулж байгаа хэрэг. Өнөөдөр 1 км зам 4-500 сая байдаг гэж асуултад дээр бодлоо. Одоо өнөөдөр 10 тэрбум хүртэл км зам байдаг болж байна шүү дээ. Шүтээр гэж байгаа замууд төр улсын магистраль замуудыг барих тул мэдээж хэмжээний хөрөнгө төсөө хэрэгтэй. Тэгтээ тэрийг зөвгөр тэр дундаас нь тэр одоо хамгийн наацх нь манайх нь эрт үний мэддэг гарын үсгэний 10% ийм асуудлууд байхгүй болох юм бас болох байх. Гэтэл ингээд шат шатандаа төр төрсөн нөхдүүд нь тэр өнөөс идэхийг хүсэж шүлэг гэсэн зарцуулдаг буруу юм байна. Сэний хөрөнгө бий болчихж байгаа. Тэг өнөөдөр одоо Монгол улсын өрн энэ их болчлоо гэдэг эргээд улс орны тусгаар тогтсон байдал өнөөдөр дараа цаасан дээр бичигдсэн бичгээс өрцөлдөж байгаа шүү дээ. Бод дээд тэр өнөөдөр Монгол хүмүүс дамаа энэ говийн аймагуд тамдирч байгаа. Тэр гээд бол өсөнө тусгаар тогтсон байдлаа алдсан үндсний хэвлэг байдлыг үрдээцэгтэй хүртэл алдагдсан байна гэж ярьж шээ. Бидэнтэй гол дүүс ярьж байгаа юм шиг. Бид одоо тэр очиод цагаад шинж хот юм байна. Тэр очиж харахад цаа. Өсөл байдал нь тийм бай. Замууд очиж харахад өсөл байдал нь тийм бай. А энийг одоо улс орны тусгаар тогтносон байдлыг алдагдаж эхэлж байгаа энэ их хөрийн асуудал, энэ бодлыг явуулж байгаа бодлогын эцсийн үр дүн нь юу өрөх вэ? Монгол гэдэг улс айлны улс колоничд болчихгүй гэж бид санаа зовж байгаа. Өнөөдөр одоо улс төрийн хэллэгт шинжилсэн колоничлах гэдэг шинэ одоо нэр тэмэл ороод ирсэн байна. Шинжилсэн колоничлах гэдэг нь хуучны бидний мэддэг нэг зэрэг дааны нэг төр ингээд улс орны газар нутгийн нийслэлийг колоничлахыг хэлэхгүй. Эдийн засгийн колоничлах хэлж байгаа хэрэг. Өнөөдөр хятад гэдэг улс монголчуудад найр тавиал зээл болох боломжтой зээл урт хугацааны хүү багтай зээл олгоол. Тэрийг бид нар манай төр төгсөн нөхдүүд очиж гуугаал аваад тэгэл эргэл улс орндоо авчираа зүр бүтээлтэй хийж байгаа юм. Эргэл үр өчтө үлд ганц уусруулах тавтайгаа шиг үйлдэл барьчихгүй ингээд жижиг хамгийн амар хялбар аргаар тэр мөнгөг угаах тэр замд руу шилжүүлээд ингээд дундаас нь орчтой идээд байгаа хэрэг. Хэрвээ та яд өнөөдөр улсын хурал парламентод гарчаа дахиад зээл тавих яаж бүтээн байгуулалтыг бэ? Сая бол 21-ийн их найд гэдэг энэ бол зөвхөн засгийн газрын үүрэг. Аз өөрийн удирдлагын тухай хуулиар бол Монгол улс бол яг одоогийн байдлаар 66 их найд төрөлтөй болсон. Аимшигтай тоххой. Энэ аимшигтай. Тэгэхээр 66 их найд төрний өрийг Монголын ард түмэн энэ засгийн газар яаж тавих юм бэ гэдэг асуудал. Эн дээр бид яаж одоо офшор гэдэг данс үүштэй тэгээ нэгсэн тоо хөл бусал мөнгө багтай ямар нэгэн байдлаар аль нэг зах зээлээс ялангуяа Монголын зах зээл дээрээс хөл бусаар олсон мөнгөд энэ бүрт гадаад багчна. Энэ одоо хөл бус байгаа мөнгө гэхэд бол 30 гаруй найдвар 31 мянган найдвар байна. Тэгээ энийг оруулж ирэх юм боломж болсон гэдгээр харж байгаа. За хоёрдугаар талива зүйлээ одоо нэг урд хормогоо аваад хойд хормогоо ёо хойд хормогоо аваад урд хормогоо нөхөн гэж ярьдаг шүү дээ. Тэрнтэй айдлах яг иймэрхүү зээлийн системээр одоо энэ улс их орны хөгжүүлэх бол энэ шиг бодтой байхгүй. За энэ өрийг яаж дарах боломж байна вэ гэхээр эхний ээлжинд бол мэдээж офшорт мөнгөийг оруулж ирэх зайлшгүй шаардлагатай. За хоёрдугаар ээлжинд яаж энэ мөнгөийг дарах юм бэ гэхээр Монголын төрөөс баяжсан, хулгай хийсэн, бодлоо ярьсан энэ нөхдүүдтэй бид одоо хариуцлага тооцох юмар энэ одоо өрийг багдуулах боломж олцсон байна гэж харж байгаа. Маш олон хууль бусгүй ажиллагаа байгаа. Маш олон цөөхөн хідэн бүлэглэлийн хүмүүс баяжсан байгаахгүй. Тийм учраас энэ хүмүүстэй хуулийн дагуу хариуцлага тооцоод энэ төлөх боломж олцсон байгаа. А цаашдаа үнэн ба зөв нам яг одоо өөр тавьж одоо улсын орноо цааш нь авчиж удирдах уу гэж энэ талбар бас асууж байгаа шүү. За энэ талд бол бид бол ерөөсөө энэ байгаа нөхцөл боломж ашиглах гэж байгаа юм зүгээр. Өнөөдөр Монгол улсын жилийн төсөв 9 их найд 2018 онд 9.2 их найд байлаа. Тэгээ одоо юун дээр бол 2019 он дээр бол 11 гарам их найд төрөний одоо төсөв байх шиг. Тэгвэл яг байгаа нөхцөл боломжийг ашиглаад бид нэр бүтээн байгуулалт хийх боломж үүнийг харж байгаа. Ирхэм ноёдоо эхэлсэн ажлаа дуусгаж байв. Эх орон нь хөгжигсэн. Энийг сахиж илэг нэгтэй байвал ихэнх нутаг минь амглан байсан. Ардаа гэсэн сэтгэлтэй ажиллаа хийдэг бол алга үрсэн нь их гойж гсэн. Ард төмнөнд зовлонд хахаж байхад төрийн төшөөд та хэл хахуул хахан зөв. Үрсэн минь нүдэнд гоник хурж байхад үйлс засах ноёд та их нутгаа үгүй хийх нь зөв. Төр төм мэдтэй хамгийн дарах олон мотортай 76 мөнгөний судалтай
орд ороо гом бомн зоостой. Ард нь төм төмөнгөртэй, гам нь ангалцах олон үртэй. Хойч үйдээ бид үр зээл үлдээж энэ хорвоог орхих уу?